Зя сайн байцгаана үзэгчтэй. Өнөөдөр Hand Simulator тоглоно. За тэгээд өнөөдөр би ингээд 3 YouTuber найзтайгаа тоглож байгаа. За тэгээд шууд тоглоцгоё. Йоо. Өөдөөс бүр амар хүмүүс хараас оогоод байна. Айн шиг хөттэй бай танаар. Хасаа. Бид нэр тодорхой баг оогоод байна уу? Байж таа. Танад яаж хорогоо өглөд байгаа юм бэ? Юугаар ASDF чинь болохоор дөрөв урууч нь тэгээд спец чинь эрхи урууч чинь нарж байна. Аа за за. Миний бодож очлаа. Бодож очлаа шүү дээ. Биш тэр цай. Энэ ямар юм бэ? За. Тоглоом унагаагаар байна. Унтлаа шүү дээ. Аа маус хоёроо дарангууд чи ингээд эргүүлж мэргүүлдэг. Аа. За за за. Нүш нүш нүш. Манаха. Чи юу лээ? Энэ толгоонд баг магтэй л хэвчтэй. Гараа өгдөө. Гараа өгдөө. Наачи. Гараа өгдөө. Гараа өгч. Эрч болт юм уу хүний гар? Наачи. Эдлээ наа. Энэ айн ямар амар болоод нөө. Харин яахын тулд. Араа манаха онгоц мие. Мие. Тиш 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 тиш. Ее, гасна. Ее. Эхний урууга энэ завсраар яа чи хөө гэж зү. Аа. Эхний урууга энэ завсраар яа чи. Ашиг ингэдэг юм харж байгаа. Энэ завсраар. Энэ завсраар наа. Та чи би их сайн мэднэ. Хайксэт. Яг ч надаас өөр хүн хийж чаддаггүй юм бин лээ. За одоо ингэдэг юм ах. Oh my god. Уу. За зүстэй очилч. Хүү яа болооч. Болооч. Алло, гар минь доошлооч. Биш, энэ тоглоом амьдрал дээр байдаг те. Хөөе. Аа. Аа. Я чо? Та юу болч вэ? Би өгчлөө. Хөөе. What? Миний толгой байхгүй нь. Нөө. Яа болч вэ? Заа мах. Биш минийх доороо бивэр байгаад байна. Энэ яа. Энэ арай итэрнэ. Ширин дээр гарч ирэхгүй шүү дээ. А энэ юу юм бэ? Явуулла татруугаа. Би багы сая болон аварчгүй яач вэ? Ойлгосноо заа. Аа доошоо олгоч чаддгүй ёо. Маус гурваараа. Маус гураар урагшна курсор доошоо. Эмри үгүй байна. Биш касо бүр дуусглаа. Ягаад гуяа хилээд байгаа юм бэ? Мэргэжлээ. Оо. Яц. За. Юу, улаан ах чижи. Йо. Аа яа яа. Яа, ер нь бол ойлгомжтой. Залуусаа ийх юм байна, уралдах юм байна. За, окей. За, одоо яг нэг одоо хэдүүлээ яг шударгаар хийж эхлээд үзэлцээ. За. За. Билээ залуусаа. За. Алив. Эхлийн тоглоом. Яа. Яа чихт миний маус. Уу. Наа. Болж юм уу? 3 минь доошлоорой. Ой, энэ чи гайгуул юм биш та. Миний маус 3 гажигтай болцсон яаж яах вэ? Йоо. За, бич барай мэжих. Оо шууд ингэ гүйлгээд дарсч болох юм биш үү? Аа болохгүй ч юм уу? Хэлэлтээ. Йоо ямар төвшөрт юм бэ? Доо маа нүртгөр өгөө. Бид мөг яхан гар юу юм? Үгүй би гараад миний гар биш ээ. Шууд нэг нь явсаа. Нэг нь явсаа. Аа. Миний хөө. Миний хөө. Yeah. No. You. You. No.
Бид найрхан байсан да. Оо, яж яхад миний тэр байж байгааг. Йоо. Үвс зүс говц өвцөн үү. Мөг унглаа. Аа, айгу хурцтай явд. Дээ. Мөг эмчлээ хоёрыг. Та чаднаа амжилт. За үйд өстийг. Ээ, хий өсөв. За хий өсөв. Пио. Пио. Ээ, мөг. Яа. Кашлаа. За хаал зүцгэн дээ. За хоёла хаал зүцгэндээ өгшөө. За хаал зүцгэн. Эртний үс хонзон байгаа та хоёул. Наа ядраа. За илүү өгшөө. Бай бай тэрийг. Яг үндэ юу ч байхгүй. Яг үндэ юу ч байхгүй л дээ. Чил нам хурсан болгос. Түүс чи юу вэ? Муу нэг юм охид ялагдана гэж юу пиа? Сүрхчихэд. Оо, нэг юм охин болгоо ажлуу. Нэг юм охин надаа. За, хүмүүс игээд хурцан тоглоо мурга авч орж байгаа. Тэгээд тоглоод идэх юм байна. За, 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 за. За, сайн байсан да, ингээд хадсан маань. Хүүе. Дивачин дуулцъя та. Ее. Ее. Ее, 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 токен рол. Токен рол. Ее. За, хэдүүлээ дараачийн map руу гоо. Орчлоо. Оо my god. За манай спорт баар нь тавтай маарал залуучуудаа яжад касо яжад хоёрхон хувцтай. За тэгээд те манад бол амтлалч одоо шарсан энэ чи пицца байна. Пиццага ава наачлаа. Хөл рүүгээ яаж ордгий? Али ахын тэрээ? Али ахын тэрээ? Сквад дээр зүгээр дараа. Айл ах нь тэмэрээ. Үнс их үнс хий даа. Айл ах нь тэмэрээ. Яр цаавс. Яшид нь хоёр айл нь үстэй замаа хоёр юм нь хоёр хол. Хоёр хол. Ийм юм биш тээ. Замаа хоёр үстэй бандажтай байна. Чи яг надтай айлхан бандажтай байна гэж байгаа юм. Би л нэг ганц эрүүл ухаантай юм биш. Эрүүл ухаантай. Ирүүл хат. Ахгүйсэн жиг ийгүүл ий те. Ягаан мөнгө амир амир. Мөнгө тавчараа. Эма үрт. Энэ яах юм нэрэ? Татарчараа гэсэн. Зэ. Татарчараа. Инглээ, инглээ. Инглээ, заачараа. Адаа. Яг дээр арай дээр гатагшгүй. Ач дээр. Яаж юм бэ? Хитрий. Оо, үт хөлн бүгэжтэй. За, хідүүлээ яах вэ? Хөлн бүг тоглох уу? 2-2-оор. Үзгүү. Үзэх юм шүү. А 2-2-оор барих уу? 3-3, 4-4-оор юм шүү. За, наад чи дар чи ямар ч гэсэн. Ажиллаад байгаа юм шиг үсэ. Ажилласан байх бөмбөр гараад ирсэн байх тийм үү? Тийм үү. Оо тийм үү. За яви. Яви. За ингээд шууд үзье. Яа нэг тааж гараа. Гараа сарваалгаж. Аа тоор улаа цинкэр юм уу? Тийм юм шиг. Ингээд тал гарцсан. Үй. Тийм байт би тоор цинкэр юм байна. За одоо ингээд барья л та. Оо. Яа, энэ ч бас нараа. За энэ бол ч гэдэг хаард юм байна. Харин тийм байна. Энэ амар хаард юм байна. Яа. Ой, ой, ой. Ой, юу нэг их яагаад вэ? Согруу хаа хаа. Ой, ой, ой. Яа, сэлэх. Ой, ой, ой. Тэтэж хүүгээ явчихлаа. Нөгөө титан шил авчихсан шүү дээ. Яа, сэт. А палк самархаа болооч. За нэг ганц ганц палк авчихъя. Үгүй энэ чи барьж болох юм уу? Болно болно. Ерөөсөө чиний гарны бяд ерөөсөө. Oh my god. Нэг
ганц шилий барьцсан байж шүү дээ. Атац. Ёо. Хуу яаж яваад байгаа юм бэ? Ой, ачлаа. Нүгч ой. Ой, дэж ба. Утаанай гэнэ. Аа, дахиад дарангуу дахиад гараад ич байгаа шүү дээ. Ёо. Л байх. Аа, за за за. Ош. Оо, ачлаа. Аа. Ёо, ёо. Утаан, чи барьсанда баяртай байна уулаа. Бүгийнхээ дараа бүгд тэлтэрсэн ч гэсэн. Арай ч үгүй. Өчрөө чицч. Манайха миний гар гацчих шиг болох юм. Юу ийгээд яач вэ? Миний гар гацчлаа энэ. Хөөе, миний баруун гар зүүн сугны доор ёо. Таша. Би амгаад байгаа мó. Таша. Я бот дээсээ. Маша. Минийх энэ сооч сооч минийх. Оо миний гар ач. Яа. Ам сооч. Сооч аваад ам сооч. За болио. Энэ одоо бүр арай их шоо. Үсэвэг. Яг үнэндээ зөвхөн нэг нөөг хэлгээд маривс штэ. Хизээ чинь байдлаар энэ шатрыг тоглож чадахгүй байд, билээд тоглож чадахгүй байд. Юу ч тоглож чадахгүй би яг үндэл. Чи үст амар хэцүү юм штт би спорт ба. Тийм учраас би энэ шатрынуудыг бүгдийг сүтгэчлээд өгцөө. За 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 нэг хүн шиг явъя да анч та арай хитрлээ. Яри та. Ай я. Юу хүн шиг явъя да. Мэ гатрын эзэн байна да. Яг үндэ өрөн яг ирүүл босон шиг байгаа хэрэг тийм араа. Нэгтээ заа. Хаан нэстэ мэдгүй байгаа нь. Яа, чиний гарч хугарцсан шүү дээ. Мөрч болтраад гарч хугарцсан шүү дээ. What the fuck? Йоо. Яа чира? Хей. Нэг хат нэг. Зэт. Зэт марха мэрэс ер нь бол энэ хизээч спортоор хичээлч чадахгүй юм байна. За тэгээд энэ удаагийн бичлэг ихөө дууслаад. Яг үнэ. Би надад хийлэж байгаа ч гэсэн дотор асар их тийлттэй байгаа учраас бичлэг ингээд зэрлэлээ. Ганц хийчих юм уу гэж. Тэр өөрийг харъя. Сахлаач тийм амьдралд л тэнцчих гэж байж яаж байгаа бай миний өгшөө энэ ээ мо атлуу наша хорт за би хорт за за кашлчлаа би толгой хийрэм үү баярлалаа оо I think the girls with their nails done now.